Домогт нүүдэлчдийн зуун зуун давтагдшгүй нууцлаг жорыг бид өртөөлөн авчирлаа. Бидний хичээл зүтгэл та бүхэнд аз жаргал бэлэглэж, эх орны өнцөг булан бүрт давтагдшгүй Монгол амтыг мэдрүүлсээр. Энэ хорвоод мэндэлсэн өдрийг ахин дурсгаж, амжилт ирсэн алтан мөчийг амттайгаа хувааж, хайр асгарах гэгэн мөч, хурмын баяраараа гоёх хүмүүний амьдралын гэрэлт мөч бүрийг хэзээ ч мартагдашгүйгээр танд үлдээн. Дэлхийн үндэстэн ясны хоолны соёлыг мэдрүүлэхээр Итали, Орос, Славян, Уулын Кавказ, Америк зэрэг олон газрын онцлог шинжийг бүрдүүлсэн ресторануудынхаа үд хаалгааны та бүхэнд үйлчилсээр ирлээ. Говь хамгаа тал хээр албан тасалгаа хүссэн газартай нь тав тухтай орчныг бүрдүүлж, эрүүл найдвартай эдээ ундаагаар үйлчилдэг бид катерингийн салбартаа тэргүүлэгч. Их хотын хурдтай хэмнэлд зориулан бид Grab and Go үйлчилгээгээ амжилттай нэвтрүүлсэн. Хөдөлмөр хичээл зүтгэл маань газраас тасарч тэнгэрт хүрч агаарын мөнхөн хөлөгтөч бид тантай. Хотел 80 зочид буудлын сүлжээ, өндөр зэрэглэлийн үйлчилгээ, Намаацын амтд хоолтойгоо Монгол орон даяараа тархаж эхэллээ. Хоосон талд хот байгуулж, эх орны бүтээн босголтын эзэн танай хамт олонд хэрэгцээгээ бидэнд даатгаж оюун сэтгэлээ ажилдаа төвлөрүүлэх боломж нээлттэй. Сэтгэл шингэсэн үйлчилгээ танд хүрч, урам зориг, үүрэг хариуцлага, итгэл болон бидэнд ирдэг. Энэ урам зоригоор жигүүр хийж, гэрэлтэй, тэмүүлэлтэй нийгмийг хамтдаа бүтээхийг бид хүсдэг. Номаацаар овоглосон мянган мянган залуус бид өглөөний нарыг амжилт хэмээн харж өнөр хамт олноо эв нэгдэл хэмээн бэлэгддэг. Бидний нүүдэл түүхийг бүтээн урагшилсаар. 10 жилийн турш бидэнтэй хамт байсан эрхэм хүндэт үйлчлүүлэгчид, 500 гаруй ханган нийлүүлэгч, хамтран ажиллагч та бүхэндээ баярлалаа. Бидний нүүдэл түүхийг бүтээн урагшилсаар. Намаацын сүлжээ.